Охин минь, өглөөний анхны нар уулсын цаанаас өндийхдөө алдан туяагаа дэлхийд түгээдэг шиг чи минь миний амьдралын тэнгэрт мандаж ирсэн хамгийн гэрэлт нарвлаа. Цаг хугацаа гэдэг салхи жигүүрээ дэлгэн нисээр өчигдөрхөн л аавынхаа алхан дээр багтаж явсан сэргэлэн нүдтэй жаахаа нохин өнөөдөр эрдэнэ хөргөний босхийг давж амьдрал хэмээх уудам далайд өөрийн гэсэн хөлгөө жолоодох бүсгүй болжээ. Чиний бүтэн нэрийг хэлэх бүрт миний сэтгэлд бахархлын хөг ихшгэлдэг. Баяр хүүгийн амин эрдэнэ. Нэрэндээ багтах эрдэнэ мэт үнцэнтэй амин зүрхний минь хилтерхий болсон охин минь. Багада чи минь хаврын анхны болжмор шиг сэргэлэн, зуны тэнгэрийн нар шиг цовоо, үеийн хүүхдүүдийнхээ тунд үргэлж манлайлан алхдаг хүүхэд байсан. Тэр зан чанар чинь өнөөдөр ч өөрчлөгдөхгүйг аав нь мэднэ. Чи хаанч явсан гэрэл түгээж, бусдыг урагшаа хөдлөж чаддаг хүн болжээ. Ээжигээ гадаадд байхад чи минь дүүгээ асар нь хамгаалж, хичээлийг нь хийлгэж, аавдаа хамгийн том түшиг дулгуур болсон үеийг бодохоор сэтгэл өөрөө ирэхгүй уярдаг юм. Насандаа агтсан ачааг нуруундаа үүрч, хүүхэд насныхаа олон мөчийг дүүнэрийнхаа төлөө зориулсан тэр охиноороо аав нь өнөөдөр ч бахархдаг. Энэ агшинд хүний газрын холоос тэнгэр ширтэн суугаа аав нь чинийхээ инээмсэглэл баярын мөчийг төсөөлөн суун охин минь. Амьдралын урт замд айлын том охин болж төрнө гэдэг хувь заяаны онцгой бэлэг ажээ. Чи тэр бэлгийг нэр төртөө авч явж, дүүнэрийнхаа мөрөнд гэрэл асааж, гэр бүлдээ дулаан нэмсээр ирсэн. Чиний минь хүн чанар, ухаан, төлөв даруй зан өглөөний нар мэт тод гэрэлтэж байдаг шүү. Өнөөдөр аав нь миний сайхан нүр болж өссөн охиноороо бахархаж сууна. Цаг хугацаа урсан өнгөрөх тусам олон зүйл алсардагч сэтгэлд үлдсэн дурсамжууд хэзээ ч хуучирдаггүй юм байна. Зарим мөчүүд он жилүүдийн цаана үлдсэн надлаа өчигдөрхөн болсон мэт тодхон харагдах юм би. Одоо ч гэсэн миний нүдэнд тодхон үлдсэн нэгэн дурсамж юу гэж. Аав нь ээжтэй нам зөрөөд хувцас хамаад гарах гэтэл чи аавынхаа дутуу үлдээсэн хувцсыг тэврээд араас дагж байсан тэр өдөр. Юу нь хэрүүл маргаан, юу нь гомдол. Чиний тэр үйлдэл бүхнийг хайлуулж, гэрийг минь инээдээр дүүргэж билээ. Аавынхаа араас гүйж ирэх тэр бяцхан хөлийн чимээ, тэр жижигхэн гарын бүлээн мэдрэмж өнөөдөр ч миний зүрхэнд өчигдөрхөн юм шиг үлджээ. Хүн насан туршдаа олон зам туулдагч зарим аз жаргал хэдхэн нагшинд бүтдэг ажээ. Тэр өдөр миний хувьд тийм л өдөр байлаа. Миний охин, чи бол алтан нургийн гагнаас, чи бол амьд явах насны минь ганган чимэг, чи бол сэтгэлээс минь мандах нарны элч, чи бол итгэл тасарч болохгүй зүтгэлийн минь хүч юм шүү. Өнөөдөр чамайг төгсөлтийн өмсгөлтөө эрдмийн баярынхаа инээмсэглэлээр гэрэлтэн зогсож байгааг төсөөлөхөд аавынхан сэтгэл өөрөө ирэхгүй догдолж байна. Өчигдөрхөн л гараас минь хөдлөөд алхаж байсан жаахан охин минь өнөөдөр өөрийн гэсэн мөрөөдөлтөй, өөрийн гэсэн замтай амьдралынхаа шинэ хуудсыг нээж зогсох тэр мөч ийм хурдан ирэх юм гэж хэн санах вүлээ дээ. Чиний туулсан он жилүүд, гаргасан хичээл зүтгэл бүхэн өнөөдөр чамайг бүтээсэн юм шүү. Аав нь чамайг хүн болж төлөвшснөөр чинь, зөв сайхан сэтгэлтэй бүсгүй болж өсснөөр чинь хамгийн их бахархаж байна. Их сургуулаа төгсөж буй энэ өдөр эрдмийн тэтэм чиний тэргүүнд заларж, хүсэл мөрөөдлийн чинь хаалга улам өргөн нээгдэх болтугай. Амьдралын зам чинь талын цагаан зам шиг дардан байж, сонгосон мэргэжил чинь хүний сэтгэлд гэрэл асаадаг бамбар байг. Хийсэн бүхэн чинь эх орондоо үр өгөөжөө өгдөг бүтээл байж, харсан зүв бүрт чинь аз жаргал цэцэглэж, мөрөөдсөн бүхэн чинь биелэж байг. Охин минь, хүн чанараа хизээч бүү алдаарай. Өөрийнхөөрөө гэрэлтэж яваарай. Чиний нэмсэглэл олон хүний амьдралыг гэрэлтүүлэх болно. Аав нь энэ сайхан өдөр дэргэд чинь байж чадаагүй дуучлаарай. Гэхдээ охин минь, аав нь хэдий хол байгаа ч сэтгэл минь хэзээ ч охиныхоо дэргэд шүү. Аав нь энэ өдөр дэргэд чинь байж чадаагүй ч бодол бүхэн минь чам руу тэмүүлж зүрхний цохилт бүрээ чиний аз жаргалын төлөө ерөөл болгон нисгэж сууна. Урт холын чандаас аав нь үргэлж чиний дэргэд алхаж явдаг. Чамааг унахад түшиж, чамааг баярлахад хамт инээж, чамааг мөрөөдөхөд хамт мөрөөдсөөр байх болно. Эрдмийн их баяраа аз жаргал дүүрэн тэмдэглээрэй, охин минь. Өнөөдөр чиний гар дээр очиж буй диплом бол хэдэн жилийн хөдөлмөр, хичээл зүтгэл, тэвчээрийн үршим юм. Тэр бүхний ард гарсан охиноороо аав нь үнэхээр их бахархаж байна. Удахгүй элэг дэвтэн уулзах өдөр ирнэ. Тэр өдөр аав нь охиноо тэврээд миний жаахан охин сайхан бүсгүй болжээ гэж хэлнэ. Тэр хүртэл үргэлж гэрэлтэй алхаж, зоригтой мөрөөдөж, өндөрт нисэж яваарай. Аав нь чамд хязгааргүй хайртай. Үргэлж бахархдаг, үргэлж хүлээдэг, үргэлж өрөөдөг. Хайртай шүү. Миний үзэсгэлэнт гүнж, амин эрдэнэ минь. I walked the road that used to lead me to you. Quiet steps echoing in the cold air. Your window glowed like a memory still.